Гигант Entertainment төвөөс 2020 оны 10-р сарын 30-ны Баасан гарагт 3 насны ангиллаар хүүхдүүдийн дунд авхаалч самбагийн сорьсон ивентүүдийг зохион байгуулах гэж байна. 15 цагаас 3-аас 8 насны хүүхдүүдийн дунд хамгийн хөөрхөн пампкныг шалгаруулж 1-2-3 дугаар байрыг тус тус эзлүүлнэ. 17 цагаас фантази Halloween Party-г 9-12 насны хүүхдүүдийн дунд зохион байгуулж 1-2 дугаар байр эзлүүлнэ. 18 цагаас Pro Live тоглоомын төвтэй хамтран 13-16 настай хүүхдүүдийн дунд Mortal Kombat тэмцээнийг зохион байгуулж 1-2-3 дугаар байрыг тус тус эзлүүлнэ. Хамтрагч байгууллагаар Монс хүнс хувьцаат компани, гэртээ онлайн шоп гэсэн байгууллагууд хамтран ажиллах бөгөөд олон олон гинтийн бэлгэтэй нийгэм хүчийг хамтдаа өнгөрүүлцгээе. Гигант Entertainment төв.